Гашин сухад Бондын нүүрсний экспорт 10-р сард нэмэгдсэн байна. Өдөр дунджаар 1000 гаруй автомашинаар нүүрс тээвэрлэн гаргаж эхэлжээ. Энэ сард гашин сухад Бондоор нийт 138 сая тонн нүүрс экспортлсон байна. 10-р сард гашин сухад Бондоор экспортлсон нүүрсний 66.8% эрдэнэс 5 толгой, 25.2% энержи ресурс, 8% 5 толгой хувьцаат компани гаргасан байна. Эрдэнэс 5 толгой компани энэ жил 13 сая тонн нүүрс олборлох төлөвлөгөөтэй байгаа юм. Үүнээс 5.7 сая тонн нүүрс олборлоод байна. Цар тахал гарснаас хойш нүүрсний экспорт буурч эдийн засаг хүндрэх эрсдэл үүссэн ч даван туулахаар ажиллаж байгааг эрдэнэс 5 толгой хувьцаат компанийн гүйцэтгэх захирал хэлж байна. 2020 оны 6-р сарын 15 хүртэлх хугацаанд бол бид 6-р сард одоо эхний үйлрэлт хийх ёстой байсан нийт төлөвлөгөөний биелэлт 71% тасарсан. Харин 2-р одоо хагасаас тийм үү 6 сар, 7 сар, 8 сар, 9 сар за ялангуяа энэ 9, 10 сар бол маш өөдрөг байна. Өмнөх бүр одоо юу гэдэг нь нөгөө экспортын эрчим ачаа эргэлт гэж ярьдаг. Энэ бол өмнөхөөсөө бараг илүү шахуу болж байгаа. Бүгд найрамдах хятад ард улс Австралийн нүүрсний импортод хориг тавьсан. Энэ нь манай улсын коксчх нүүрсний экспортод эргээр нөлөөлж эхэлсэн юм. Цаашид нүүрс боловсруулах үйлдвэрч нэмэгдсэн өртөг шингээж нүүрсээ экспортлохоор ажиллаж байна. Нүүрс ажиллах үйлдвэр 30 сая тонноор барих ёстой. За ингээд 2023 он хүртэл бид 10 сая тонных нь хүчин чадалтай нэгдүгээр блокийн оруулах үүрэг хүлээгээд явж байна. За энэ ажил маань ч гэсэн амжилттай явагдах боломж санхүүгийн болон техникийн нөхцөлөл байгаа. Нүүрс байжуулах үйлдвэрийг 5 толгойдоо барь гэж. Дахиад ажлын байр бий болно. Нэмээ өртөг шингэнэ. Тэгэнт бол цаагаура улсын төр засгийн энэ засгийн газрын бодлого бол өнөөдөр нэмээ өртөг шингээе. Дундаж давхрахыг нэмэгээд байгаа шүү дээ. Хүнд үйлдвэрийг хөгжүүлээд эхлэхээр цаалт нь бий болоод дагаад хөгждөг бусад салбарууд байна. Жижиг дунд үйлдвэрлүүд. Тэгээ энийг л бий болгоё гэдэг байна. Монгол Улс бүгд найрамдах хятад ард улсын засгийн газар хооронд байгуулсан хилцээрээр ногоон гарц журам хэрэгжүүлж эхэлсэн нүүрсний экспортод ихээхэн дэмжлэг болж байна. Монголын угаасан коксчх нүүрсний үн тон тутамдаа 30-40 оноор өссөн үзүүлэлттэй байгаа юм.